Education USA Монголи хөтөлбөрөөс мэдчилж байна. Бид энэ хүү цуглуулах подкастаараа дамжуулан Америкийн нэгэн улсад дэлхийн тэргуулах боловсрол эзэмшээд их орондоо иргэн ирж мэрэгжлэр салбар салбартаа манлайлан ажиллаж буй Монгол залуусын төлөвийг хэрэгж байхад зорилоо. Та бүхэн бидний бэлтгэсэн ярилцлагыг 7 хоног бүрийн даваа гаргуудад хүлээн авч сонсоорой. Америк төвчтэй албаны өдөр төвчлэн гишүүн Санжаанд та бүхэндээ мэдчилж байна. Өнөөдрийн манай зочноор Сэдвэн Эрдэн Бэлэг урагдаа оролцож байна. Тэрээр Америкийн нэгэн улсад бакалавр болон магистрийн зэрэгээ Berkeley College and University of Chicago-д хамгаалсан. Тэгэхээр бидний урилгыг хүлээн авч оролцож байгаа танд баярлалаа. Та өөрийгөө танилцуулна уу? За, нэр Эрдэн Бэлэг. Улаанбаатар төрсөн, гэр бүлийн шумар бол Баян Онгор Хөвсгөлийн хүн. За, сонирхолтой юм гэвэл би анхнаасаа ерөөсөнд Монгол боловсролын шумар ерөөсөө яваагүй. Цэцэрлэгээс ахвал бараг Орос боловсролын системээр явсан. Тэгээ Орос 14-т л ер нь ихэнх боловсролоо өнгөрүүлсэн дээ. Тэгээд 16 настайда би Америк яваад тэндээ хай скула төгсөөд тэгээ бакалаврт орсон доо. Тэнд ошо Америкт 11 жил болсноогүй. 2011 онд Торонто ирээд тэндээ 4-5 жил ажилласноогүй. Тэгээд магистра хөөхөр Япон зориод Японд би бизнес удирдлагын магистра төгсөөд тэрнийхэн дараа 2-3 магистра би Америкийн нэгэн улсын University of Chicago-д тэгээд Английн London School of Economics 2 магистр хамгаалаад тэгээд ирсэн дээ. Тэгэхээр багаас орж сургууль сурж ирсэн гэдэг чинь тий, англи хэл анх хэрхэн яаж сурч эхэлсэн бэ? Яаж сурвал зүгээрээ зөвлөгөө өгвөл? Англи хэлийг би яг эхлүүлэхдээ бол манайх чинь Орос 14 чинь 5 дугаар ангиас эхэлдэг байхаа тийм. Ер нь 5-аас 7 дугаар анги хүртлээ ер нь бол айгүй таархан сурагч байсан. Ер нь бол нэг хичээл мичээл сонирхдаг байсан. Тэгтээ яг англи хэл дээр би бол яг амар сонирхолтой байсан. Ягаад гэвэл нөө тэр үед чинь гэр бүлийнхэн гадаад дотоод явахдаа нэг comic book гэдэг шигтэй нөө дур мурхтай номноо тэгэл тэрийн тийм юм авчраад кино кино авчрахтаа дандаа ихэнт нь англи хэл дээр манай ихч 93 онд л Америкт явж сурахтаа тэндээс надаа нөө кино кинонод явуулдаг байсан хэвгүй юу. Тэгэл нөө классикуд ч байдаг шигтэй нөө Home Alone, Dennis the Menace гэх нэг тийм кинонод явуулдаг гэсэн. Би тэрийг бүр амар өдөр болгоны баг 5-6 удаа үзэл цагтас юу гэж том болгоод хэлийн нэг сурмаар ингээл тэгэхээр англи хэл дээр би айгүй сонирхсан юм шиг байна. 7-8 дугаар ангиас эхлээд би ганцаарчсан сургалт гэж хэдэж шүү дээ, private lessons. Тийм аваад нэг орос багш байсан. Тэгээд ганцаарчсан хичээл аваад тэгээд миний англи нэлээд дажиг бол TOEFL мөн өх болоод тэгэл Америк яваад чиглэлсэн дээ. Ер нь бол сурахад бол яг англи дотор сурахад бол бараг нэг жоохон хэцүү юм байлээ. Хамгийн зөв арга бол яг тэр оронд нь очиод тэгээ нийгэмд нэгэмшээд англи хэлээр ярьдаг тийм нийгэмд нь ороод амьдраад тэгж явах нь хамгийн хурдан арга юм байлээ ер нь бол. Тэгээд хүмүүстээ ямар ч тийм Монгол Орос хэл оруулахгүйгээр шууд англи хэлээр харьцаал явах нь бол хамгийн амархан арга юм байлээ. Та 16 настай Америкийн нэгэн улс руу явж гисэн гэж байна. Яагаад Америкийн нэгэн улс суралцахаар болсон бэ? Юу нөлөөсөн бэ? Ер нь бол хамгийн түрүүнд бол гэр бүлийн нөлөө их байсан. Тэгээ манай ээж аав манай яг ихчээгээ дагаад одоо Америкт суур. Тийм гэр бүлийн нөлөө их байсан да. Тэгээд сонирхол их байсан. Одоо хэлийн сурцсан ч одоо тэнд юуны төлөө англиэр сурсан гэлээ тэ. Тийм л байсан. Тэгээд манай яг 10 жилийн багш нар бас зөвлөж өгсөн л дээ. Чи ямар Оросд одоо ажиллах вэ? Ямар тэ? Монгол сургуульд сурсан зөндөө хүн байна. Орос сургуульд сурсан зөндөө хүн байна. Чи бас нэг өөригөө нэг давуу тал харуулахын тулд одоо заавалч Америкч биш. Зүгээр ер нь олон улсын сургуульд ер нь сураад ирсэн хамаагүй дээр шүү ер нь ирээдүйд гэсэн байдлаар ирсэн. Тэгээл надад бол айгүй заа зөө ер нь бол тэхэл хэрэгтэй юм байна. Ганцаараа байхгүй ихчтэйгээ хамт амьдрна гэсэн байдлаар бол айгүй ер нь шийтгэ амархан шийдвэр гэсэн. Бакалавра бас Америкт хийсэн байна. Тэгэхээр ямар мэрэгчлэр сурч ирсэн бэ? Яагаад тэр мэрэгчлэр сонгосон бэ? За, анхнаасаа бол багаас бол би нэг тоонд айгүй сайн байсан болохоор шууд санхүү, нягтлан, accounting гэж ярьдаг, accounting finance гэж ярьдаг шүү дээ. Тэр талаас би сураа явцсан л да. Надаа яг 10 жилд эсвэл бакалаврт байхад би яг ямар мэрэгчлэр ер нь бол сургуулиуд төсөд явах вэ? Ямар мэрэгчл ер нь надад сонирхч би тийм юм ерөөс бодоог надад тийм хүмүүжл байгааг болохоор энд чинь Монголд байх чинь зүгээр л маа чи энэ хэдэн ном байна. Энэгээр сур гэдэг байсан шүү дээ. Тэгэхээр би ер нь тийм бодол очоод өгсөн юм сураа. Тэгээд манай guidance counselor гэж байдаг шүү дээ. Нөгөө сургуульд төсөд бүх одоо чи мэрэгчлээ явах чинь бүх high school-д байдгийн 10 жил байдгийн тэгээд бакалаврт ороод юу сурах чинь гэдэг дээр надад advice өгөө. Чи ер нь энэ дүн мөнгө гэж хараад харчих чи ер нь тоонд сайн юм байна шүү дээ. Чи тэгэхээр accounting finance in business тал руу аягүй сайн юм шиг ингээл намайг оролц. Тэгэхээр би аа заа гэл ямар ч тийм төлөвлөгөө байхгүй яваад орцсон. Тэгээд ер нь бакалаврын хувьд бол үнэн л байсан байлээ. Би бол яг accounting бол оо энэ чи яаж таажгүй амархан юм бэ.
мөнгө тосроогаал те санхүүгийн тайлан байлан гаргасагаал бол нөгөө financial analysis те шинжиж минжиж хийсээр байгаа л гараад ирсэн. Тэгээд төгсөл шууд яг нөгөө New York-ийн Barish Friedman гэдэг нэг жижигхэн CPA firm мэрэгжлийн нэгтлэн бодлогын компани тэнд татварын ажилд шинжиж орсон. Тэгээд тэндээ нэг 2-3 жил ажиллаж. А бас Америкт ажиллах туршлагатай байна те. Дараа нь мэрэгчлэрээ Монголд ирээд бас ажилласан уу? Тэгээ эндээ хурж ирээд би чинь шууд PwC гээд PricewaterhouseCoopers гээд олон улсын аудитинг компани би ажилласан. Тэнд чинь 4 жил болсноо тий. Тэгээ 11 онд орол тэгээд баг 14 он дусгал гэсэн да. Тий, тэр бол миний мэрэгжлийн карьерийн баг хамгийн зөв шийдвэр байсан. Яг л тэнд дотор аудит гэж олон компаниудаар явж тайлан судлаа тий. Санхүүгийн тайлан судлал, дотоод үйл ажиллагаа судлал, тий, менежментийн асуудал бүрэг айгүй тулж ажиллана. Түр амар их сурсан. Бараг бакалаврын илүү сурсан. Бакалавр дээр бол би зүгээр тоо бодохыг сурсан. Яг энэ тооны цаана яг ямар үйл ажиллагаа явагч ийш шти ер нь компани нааштай шти цаашдаа бол яаж явах мө ирээдүй тийм шинжээч ажил байвал айгүй сайн сурсан. Нэг одоо энэ бүх сурсан тоондоо нэг амар орсон гэхэд бараг бакалавр сурсан чиглэлээрээ магистртаа сурсан уу? Эсвэл өөр чиглэлээр сурсан уу? Тий, дараа нь шти PwC-с гараад би төрийн байгууллагад ажиллаж үзье гэж сонгог зохицуулах ороод би жил тэртээ ажилласан. Тэр үед яг нөгөө нэг хороо маань жоохон нөгөө менежментийн асуудалтай байсан болохоор олон даргууд солигдоод тэгээд ер нь жоохон ажил хөндөрсөн гэхүү да. Гэхдээ тэндээ би бол аюу мундаг орсодтой танилцаад тэгээд тэр үед та яриад одоо манай энэ хороо одоо яаж үйл ажиллагаа явуулах вэ гэхэд би үнэхээр яг тийм төрийн ажил гэх юм уу одоо баг менежментийн ажил нэг туршлага байхгүйсэн болохоор жоохон мэдлэг дутсан. Тэгээд том шийдвэр гаргаад за ер нь бол одоо би хамгийн дээд зэрэгтээ хурцлээ мэдлэг мэдлийн төвшөндөө яривал тэгээд магистр бизнес удирдлагын магистр хийхээр шийдсэн. Тэгээ хаашаа явах вэ гэж бодож исэн чи ер нь бол тэгээ гэр бүлийнхэнтэйгээ ярьсан, найз нөхдөдтэй ярихад за Америк юм уу, Англи л тэ. Нөгөө ярьдаг газар, явдаг газар л ярьсан байхгүй юу? Тэгээд за би одоо Англи л шүү дээ. Англи л мэднэ. Тэгээд Америкт сурч үзлээ нэг. За бүр нэг сонин газар явж үзмээр байна. Ямар ч хэлгүй, өөригөө нэг эвгүй байдал тэ. Сонин шин байдал тавьмаар байна гэсэн байдлаар бодоод Японыг сонгоод тэгээд Японд ер нь хамгийн дажгүй бизнес удирдлагын магистр юу гэдэг юм бэ гэж судлаа. Тэгээд Шитзубашигийн их сургуулийн бизнес сургуульд сурахаар шийдээ. Нэг ясандаа яг хөө магистрийн боловсролын чиглэлээр явсан. Хоёр дахь шугам нь болохоор миний зорилт болохоор нэг жоохон амарч ирмээр байна. Одоо ингээд 16 он штэ. 16 оны гэвэл би чинь бараг 8 жил ажилласан байсан байхгүй юу. Ямар ч ерөөсөө ер нь амарлт замралт гэхээс илүү тийм нэг чөлөөт би ерөөсөө өөрийнх нь юугаараа явж үзээгүй. Өөрийнх нь яг хүссэн чиглэлээр ерөөсөө явж үзээгүй. Зүгээр л миний урд тав имэйл би хийдэг байсан. За ер нь одоо нэг жоох дэлхий жоох юм үзье. Би чинь тэр үед Монгол тэгээ Америк хоёрын хооронд л явсан шүү. Тэгээд тэрөөсөө өөр орн их аялж үзээгүй. За нэг өөр нэг газар явж үзье та гэж удаад нэг дэлхий хаа үзчихэд тэр ихсэн байдалтай Япон явсан. Тэгээд тэндээ байхдаа MBA чи ер нь бол хүнийг нэг бизнес удирдлага гэдэг тийм ажил гэж байдаг юм. Яг менежер CEO гэж яВДг шүү дээ. Тэдгээр нь ихтэй бас мэрэгжлийн хүн байдаг юм цаана. Тэгээд Цубашигийн магистр хийхэд л бүх юмд миний нэг хөлийг дүрж өгөөд санхүү, маркетинг, operations management гэдэг ерөөсөө IT бүх юмд нэг гэсэн. Тэгээд олон юм юу харч байгаа олон талаас нь сэтгэж эхэлдэг. Тэгээд би маа за ийм очиртой шинэ бич бүртээ юу бол зүгээр л за MBA хиймээр байна гэсэн байдлаар явцсан болохоос бас тийм яг нэг эндээс юу авах вэ? Ямар хөрш зөвлөгтэй явж гинэ гэдгээ би бас тохоогүй л явсан. Тэгээд очиод ер нь бол би яг хамаг юм хөлдөрч үзэв. За би ер нь бол ингээстэй юм байна гэдгийг яг ухаарч эхэлсэн. Тэр MBA хийхдээ Хэцбашиг их сургуулийг төгсдөг болсоо дандаа нэг төрд оролцдог, нийгмийн бодлогот их оролцдог, тийм талаас их онцлогтой юм байна л да. Тэгээд би одоо нийгмийн бодлого ямар нэгэн change тэ нэг нийгмийн өөрчлөлт хийх тийм зорилготой болоод одоо яах вэ? Би ч одоо насаараа нэг хувийн хөвшөлт явцсан. Public sector тэ энэ шүү дээ төрийн байгууллаг би нэгэн жилийн туршлагатай одоо яах вэ? Одоо би яаж нэг юм нийгмийн бодлогыг авч явах вэ гэсэн байдлаар би айгүй яг төгсгөөс өмнө магистр чинь Японд 17 шүү дээ. Яг төгсгөөс өмнө би айн бодолд орсон байсан. Тэгээд юу профессор үттэйгээ яриад аа за чи одоо ингээд бүх юм ерөнхий менежмент ямар байхыг би одоо сурлаа. Одоо чи нийгмийн бодлохоор явна гэвэл дараачих магистр хий гэж надад зөвлөгөө өгсөн байхгүй юу? Тэгээд би хоёр програм аппликейшн өгсөн. Одоо шууд төсөөл шууд дахиад шууд аппликейшн бичих гэсэн байхгүй юу?
Тэгээ нэг нь болохоор Yale University-ийн Advanced Management гэдэг бас л яг бизнестэй. Тэгтээ бизнес нөгөө нэг public private partnership-ийг яаж авч явах вэ? Яаж бий байгуулах авч явах гэсэн team юунтэй фокустай team програм байсан. Тэнд нэг application явуулаад хоёрдох нь болохоор энэ University of Chicago тэгээд London School of Economics-ийн хамтарсан програм. Тэгээд дээд зэргийн одоо яг нэг улс төрчийн програм байхгүй юу? Дөрвөн ажилтны програм. Тэгээ хүлээжсэн чинь Yale сургуулиас надаа нөгөө нэг rejection letter гэж өгдөг шүү дээ. За та тэнцсэнгүй гэсэн байтал захиа ирэх хүрээд ирдэг юм. Тэнгүүртээ би одоо ингээд өөрийгөө голоо лээ. Ямар онцгой юм бэ? Зэмлэл суучсан чинь дараа нь миний application-ыг харсан professor-с надаа хоёлоо нэг conference call хийгээд гэдэг ярьдیں۔ Тэгээд би яанад муусаргал тарах байхтай гэдэг. Тэгээ бүт хоёр ярьсан чинь за чиний юу бол application-ы чи харлаа. Энэ бол чамд тохирох програм биш үнэ. Ягаад гэвэл эн чинь бол зүгээр нэг дунд level те дээшгээ өгсөж байгаа сурагчдын оюутнуудын зориулсан програм байсан юм а. Чи бол жоохон менежмент тал руугаа тэр нэг явцсан болохоор чи MBA-тэй юм байна. MBA-тэй болцсон байна. Тэгэхээр чи жоохон дээшгээ менежмент тал руугаа явсан дээр баг шүү гэсэн байдлаар над зөвлөгөө өгсөн байхгүй юу? Тэгсэн чинь одоо яана одоо би дахиж өөр нэг програмын болоод аппликейшн өгөх хэрэгтэй болов гэсэн чинь яг 7 хоногийн дараа тэр University of Chicago-с үржээд намайг авсан чиний аппликейшн тэнцлэх гэсэн тийм хариу өгсөн байхгүй юу? Тэгээд би аа за за тэр University of Chicago-гийн профессортой ярьсан чинь харин за нэг юм болсон гэсэн чинь харин зүг зүг за чи харин тэгээд биднес харин чамайг хараа яг энэ менежментийн хүн байна. MBA хийсэн байна. Тэгээд чиний ажлын туршлага бол чи доорч ажиллаж байсан, дээрч ажиллаж байсан гэдэг. Тэгээд шууд авсан байхгүй юу? Тэр тас айгу онцлогтой амьдтай ганц Америкт ирсэн хүн биш те. Америкт сурж исэн, Японд сурж исэн, амуу Англид бас боловсрол эзэмжсэн. Тэгэхээр Америкт сурахын онцлог давуу тал нь юу вэ? Одоо Америкийн боловсролын бусад одоо орны боловсролын системтэй харьцуулбал Америк бол амар өөрмөц. Ягаад гэвэл нөгөө free market based гэж яддаг шин чөлөөт зах зээл дээр үндэссэн болохоор ер нь бол инновац тал руу хэрнээ бол бүх юм гэж бол юу л бол юу хийж чадна. Хуулийн дотор л бол байвал чи заавал ч үе манай энэ биднес юу өгсөн номоор биш юм уу те энэ чамд ном таалахгүй бол шууд хай чи өөрөө ингээд сэтгээд ингэж ажиллах нь тууш шүү гэсэн байталтай те. Англи, Япон хоёр чинь бас нэг арай жоохон өөр культуртай. Тэгээ арай жоохон консерватив тал руугаа тэгээ бас тэр чинь соёл нь бас өөрчлөлт тэр хоёр чинь хоёулаа нөгөө хаантай өөрчлөлтэй юутай хатантай тийм нэг нийгэм талаар чи хамгийн түрүүнд бод өөрийгөө биш өөрийнх нь бизнесийг биш яг гэвэл чи бол нийгмийн нэг хэсэг. Тэгэхээр чи нийгэм байхгүй бол чи байхгүй гэсэн байталтай. Миний энэ нийгмийн бодлогын магистр илүү эрүүл мэндийн тал руугаа бид чиглэсэн болохоор яг тэрэн дээр айгүй өндөр соёлын зүрээ гарч ирсэн. Яг гэвэл Америкийн эрүүл мэндийн систем бүх нь private шүү дээ. Чөлөөт зах зээл. Чи мөнгө байхгүй бол sorry шүү. Чи ер нь бол эрүүл мэндийн үйлчлэг авч чадахгүй шүү. Иншурсти өөрийн гэсэн тийм нэг даатгал байхгүй бол даатгал худалдаж аваагүй бол sorry шүү. За чи юу шууд имлэг нэмлэг төр чи бол үйлчлэх юм шүү дээ худлаа шүү тийм. Англичин бол шууд төрснөөсөө ахвал automatically шууд ер нийгмийн эрүүл мэндийн даатгалтай. Чи ямар ч эрүүл мэндийн байгууллагад очиод шүү имлэг нэмлэгт очиод үйлчлүүлэх бол чи шууд боломжтой тийм. Ямар ч хэсэн нийгэмч ингэ аваа явчихна. Яг тэрэн дээр зөрөө гарч ирж байгаа байхгүй. Тэгээд тэр хооронд чи би чинь жоохон бохимдд юм байна шүү дээ. Хинийн илүү харж би одоо энэ диссертацийн судалгаа модлага хийх юм бэ те. Хоёр талаас хоёр арай шал өөр бодлоготой профессорууд яриад тэгээд би бас тэрэн дээр бас амар бичинцсэн нэрэ. Тэгээд хоёр амар хоёр зөрөлттэй те. Нөгөө нэг University of Chicago-гийн чинь нөгөө нэг odd professor чинь Milton Friedman гэж нэгтэй. Үнэхээр ингээд ажлаа ихгүй ийм нийгмийн хаягдлуудыг хай хойно. Тэгээд шууд ажиллаа сайн хийгээл дээр нь л гарах нийгмийн дээдлэл дээр нь л гарах хэвээр зах зээлийн дээр л гарах хэвээр гэл хөөцдөг нөхөр амиа англичин японоч ч шал эсрэгээрээ чи бол нийгмийн хаяа дээш гарахгүй шүү нөхөр мэн те хамгийн түрүүнд бүх юм бүгдийн хамтдаа бид нэг хамтдаа дээш нь шүү гэсэн байтал маш сонирхолтой байна. Америк зурхад ямар саад бэрхшээл гарч ирсэн бэ? Америкчин тэгээ түрүү яг сайн хэлсэн шиг бүх юм амар хордон юм билээ. Чөлөө зөвхөн болохоор чийл төрүүлэхгүй бол чамаг хүн хөтлөөд авч төрөлхгүй шүү гэсэн байтал аймаг. Тэгэхээр аймаг бүх юм порт юм. Тэгээд дунд нь би чинь зүгээр одоо ингээд өглөө лекцэндээ суучлаа. Оройдоо би нөгөө нэг даалгавар малгар те нөгөө судлаа модлогын ажлыг хийчлээ те. Тэсэр бүх өдөр өнгөрч байгаа байхгүй. За юм одоо хийх ажлаа хийчихэд нэг жоохон reflection гэж яддаг шүү дээ. За өнөөдөр хийх юм хийчлээ. Маргааш би юм юм. Ер нь ирээдүйн чи яаж миний юутай нөгөө зорилго мөрлөгтэй холбогдох вэ гэж хэлсэн. Тийм бодох цаг төрөх байхгүй заяа. Шууд ингээд тас хийгээл явчихна. Тэгэхээр үтэл тэгэл бараг бүтэн семестр дуусчихна. Тэгэл ёо хэцэгэл
хамхаа л бодож байгаа байхгүй шүү. Бүр нөө тарих мөрх чинь бүр оверлоад болсон. Тэгэхээр тэрнээс өш хичээл эхлэхээс өмнө программ чи эхлэхээс өмнө ер нь сайн бодох хэрэгтэй юм билэ. За чи миний зорилго бол ийм. Чи бол энийг хийжээч энэ ягаад энэ Америкт болж авсан болцоочлоо чи тэр зорилготой ингэж уйлдуулна гэж сайн л бодох хэрэгтэй юм. Тэгэхгүй бол очиод амар олон хичээл өгөн тэр нь болохоор нэг нь public policy нөгөө нь statistics гэл тэр юм ч одоо өнгөрсөн data matter чи анаштай юу шинжээж болохын тулд тэ амар их data яаж analysis хичээл орно. Тэр том чинь төрчих юм чи яа харахгүй төрд юм бэл биш үү энийг яах чи хийх гэж байгаа лээ. Тэгээд нөгөө нэг зориг морилго мартах тийм өртөл айгүй өндөр юм бэл. Тэрэн дээр л жоохон шантарсан да. Яа би өөртөө ингэ буцаад одоо ингэ доо төвшний явдлаа бүр нөгөө нэг анх PWC-д ороод биш нэг тоо боддог тийм л явлага буцаад ирсэн юм шиг санагдал амар шантарч ирсэн. Тэгээ нэгдүгээр хоёрдугаарт одоо энэ би чинь дандаад нөгөө нэг бэлэн тоон дээр бодож ирсэн. Data research гэдэг чинь data судалгаа гэдэг чинь бүр шин дата гаргаж ирэх хэвээрээ илүү нөгөө нэг түүхийн хичээл бол авчиж байгаа байхгүй юу? Өнгөрснөөс яаж их тоо гаргаж ирж гин, тэр тоог яаж амлиулж гин, энэ дээр гүнзгий бид чинь нийгмийн бодлогыг шинжлэх гэж байгаа гэх шиг амар асар том юу харилцаг болчихж байгаа байхгүй тий. Тэнгүүтээ тэрэн дээр би бас тийм нэг туршлага байгаагүй байсан болохоор тэрэн дээр амар шантарсан. Тэгэл профессор руу уулж оролцсон. Энийг бүр үнэхээр бодохгүй нь яах вэ? Гэхдээ яах вэ? Профессор ч аа ингэ тийм аа ингэ тийм ярьж өгсөн л доо. Тэр дээр бол өнхөр хэцээс. Америкт одоо сурах маань айгүй зардалтай, өндөр зардалтай гэдэг тийм. Тэгэхээр оюутнууд бол янз бүрээр шийддэг. Зарим нь тэтгэлэг авдаг, зарим нь давхар олон цагийн ажил хийдэг, зарим нь гэр бүлээсээ бас тэтгэмж авч шийддэг. Тэгэхээр таны хувьд сургалтын төлбөр рүү ямар шийдэл гаргаж төлсөн бэ? Хэрхэн шийдсэн бэ? Яг манай компани нь бол ажилчнуудаа хөгжүүлэх тал бол айгүй харилцалтаа авч удаг. Тэгэл банкын л яаж тэ манай имлэг гэхэд чинь банкын сургалт модалт хийгээд те мэрэгчлийг дэвшлэх танд тал нь амар хандаж ажилладаг. Тэр дундаас нь би яг одоо менежментийн төвшөнд ажиллаж байгаа болохоор эрүүл мэндийн нийгмийн бодлого төр надаа бол айгүй мэдлэг төвч гэнэ. Тэгээ энийг цаашдаа хөгжүүлэхин тулд надаа ийм магистрийн зэрэглэлийн боловсрол зайлшгүй хэрэгтэй гэдэг талаас нь ярьсан л да. Тэгэл менежмент талтад хандал одоо ийм төлөвлөгөө байна. Одоо энэ дээр тааруулж манай компанис хөөг санхүүгийн төсөл төсөл зөвлөж чадах уу гэсэн талаар ярих гэж байна. Оо тэгэл компани спонсор гэж ядчих шүү дээ. Тэгээ юу компанис агаал хэрэгтэй. Тэгээ ер нь бол манай том том уурхай байна. Тэгээ том том төрийн бас байгууллагууд байна. Тэгээд олон улсын харилцааны нэг нэг програмд одоо Fulbright байна, Chevron байна. Тийм улс одоо тийм байгууллагууд бий болс айгүй өндөр хөндлөж явдаг. Яг тэр залуучдыг тэгээд өөрсдийнхөө ажил хөгжлөлтөөр ингээд анхаарал тавьж байгаа нь бол үнэхээр нийгмийн харилцаа маш өндөр байна л гэсэн зал гэж харагддаг юм. Тийм байгууллагуудыг маш их хөндлөж байна. Тэгэхээр та тэгвэл бидэнтэй одоо Америк суралцсан хамгийн сайхан мөч дурсамжаас суулцаж суугаал шүү дээ. Яг өнгөрснөө ботход миний сургалтын үеэр хийсэн найз шүү дээ. Найз нэртэй teamwork гэж бодож манай багийнхан гэж айгүй олон teamwork-ийн юу явж исэн. Тэгэл тэр нь одоо бол амар гоосахта. Одоо хүртэл би тэр ангийнхан найз нартай хамт төгсөжтэй холбоотой байдаг. Тэгээ тэднээс амар санд тэгэл өдөр тутам яриад одоо энэ ковидын талаар ч юм уу эсвэл тэгэл нэг нь юм уу та гэр бүл нэр бүл талынхаа талаас айгүй их биднес холбоотой байдаг. Тэр нөгөө нийгмийн харьцааг марцаг чинь тийм гоё уур амьсгалд ажиллаад ахар чинь нийгмийн харилцаа марцаач айгүй гоё боловч тийм л те. Хичнээн гадар годомжинд одоо Чикагод ч юу болж байгаа ч гэсэн те тэр чинь эдийн засгийн хямр номор болж исэн үе байсан баг. Тэр мөн шууд мартал тэгэл өрөнд найз нарт осуул юм зүйл яриад явахгүй чинь. Бүх юм гоё харагдчихсан юм биш. Тэгээд хичнээн энэ хэцүү хичээл мчилдэг шин зүдрэл ёо энийг яаж хийнэ? Төнгөч нь бивинтэй яриад энэ төрөл энэ дээр бивинтэй юм зум зааж өгөл те. Бивинийг авч явах яаж энийг давх хөө гэдэгтэр бивинт амар тасалдаг. Тэгээд манай нэг гоё юм болохоор манай ангид чинь баг 20-д гаруй л хүн байсан манай програмд. Тэгээд тэнд чинь баг 10-ад орны төлөөлөгчд орчиж байгаа байхгүй юу? Тийм бүр араа басан, германс ирсэн, грекэс ирсэн гэл тэр л надаа өгөлдөв да. Тийм одоо тэр л миний хамгийн тусвч байсан. Тэгээд дээрэс нь бас Чикагогийн их сургууль, тэгээд Лондонгийн University School of Economics ямар мундаг профессортэй билээ те. Тэр профессорудтай ч одоо насан туршдаа найз болсон гэж аамаар ёо. Тэдүүсийн сэтгүүл үнэхээр аамаар билээ ёо. Яаж одоо тийм их мэдээлэл цуглуулаад тэрийг боловсруулад ингэж ярь чаддгийг
хүсье. Би бол үнэхээр өөрийгөө болоогүй байна уу? Амьдрал яагаад ч байна л гэж бодсон. Ийм болохдоо ч ярих хэрэг чинь бас л нэрээ цаацх юм аа л харж сурч байгаа чинь. Манай дээр одоо энэ Монголд л ингээд дотроо л ингээд хэрүүл маргаар уус төрний асуудал асуудал тэр өстой үнэхээр жижиг асуудал юм билэ. Одоо ингээд бүх дэлхийн төвшөнд бодож ярьж үйл ажиллагаа явуулах бол тийм ч чадж байгаа уусууд их шарал яа харахгүй бол вау гэдэг юм байлээ. Ямар ч зарах юм бас нэг хамгийн том даваа тал нь especially grad school те networking бас гэх те. Тийм тэнд чинь одоо нөгөө guest lecture гэдэг шүү дээ. Зочин авчир лекц 50 минут Paul Harris гээл нөгөө Milton Friedman-тэй хамт ажиллаж исэн нөхдүүд чинь бүгдэрэг төгсөд ороод ирж байгаа байхгүй яа зүг зүгээр сууж исэн чил за энэ хүн юм те. Тэгээд нөгөө Blue Cross Blue Shield гэдэг шүү дээ нөгөө одоо Америкийн гурван том нөгөө эрүүл мэндийн даатгалын курс хэрэглэн те аймаг нөхөр ороод ирчих واخгүй тэр хип үтэр чи хэр багийн хүнс олддгоо нөхдөө ч те те ер нь тим усад лаглаг усад зүг зүг ээж ороод ирчих واخгүй тэгэл би хөөх за зөв юм байд юм байна намайг төгсгөөс өмнө нөгөө хин Мишель Обама биш те тэр нөхөр те тэр нөхөр чи яг манай сургууль манай public policy сургууль биш яг бүтэн University of Chicago-гийн тим guest lecture хийсэн واخгүй холоос нэг тийм ондог усуудыг харж үзлээ. Тэгэл ёо очоод нэг зураг мураг авахулчих гэсэн чинь ер нь очоод нь дийлдэхгүй юм байна. Даа чинь дийлдэхгүй юм байна. Ёо хэрэг Obama Foundation гэдэг шүү дээ. Одоо нөө хинтэр чинь хинт University of Chicago та айгаа ойрхон ажилт байхгүй. Тэдний шин тэр хоёрын дунд нь нэг тийм магистр байдаг юм байна лээ. Би саяхан л мэдсэн. Тэгээд төгсөөд явсны дараа нэг 2-3 сарын Chicago дээр хүрчлийг тавьсан бэлээ. Нөө бараг чинь. Тэгэл ямар зүг юм байл гэж бодлоо. Жохон харамсаал суужилаа. Мондог сургалт чи бас мондог болсод ирээл өдөр гээл мтэг байхад л ирч дийл юм байлээ. Тэ нетворкинг бол айгүй асар өндөр боломжтой юм байлээ. Гэтэ яаж тэр нетворкийг ашиглаж чадах вэ те? Тэр бол хуучны өөрсдийн асуудал бах те. А тэгэхээр Америк цаг нь танд хэрхэн нөлөөлсөн бэ? Өнөөдрийн эрдэм бэлэг гэж хүн бий болоход ямар нөлөө үзүүлсэн гэж боддог вэ? Боловсрол эзэмших тэгээд боловсролтой хүн гэдэг чинь шал өөр хоёр юу юм бэлэл гэж би ойлгосон. Чикагод ууш University of Chicagoд орол тэгэл диплом авайл хэрнэ те. Тэр бол зүгээр боловсрол эзэмсэн л асуудал байхгүй. Яг намайг бол би яг өөрийгөө яг гүйцэд боловсролтой хүн гэж арай л би одоохондоо хэлмээр байна. Яг тэгэл боловсролтой хүн чи өөрийгөө насан туршдаа сурна гэж бодд юм бэл ер нь. Тэгэл би ер нь хаашаа л бол хаашаа очсон гिचнэн диплом цуглууллаа. Ерөөсөө яа ер нь дутуу байна. Ерөөсөө дахиад сурах хэрэгтэй юм байна. Тийм миний юу хаа байсан гэдгийг би амар сайн ойлгосон. Насан туршдаа сурж явах юм байна гэдгийг би амар сайн ойлгосон. Өдөр болгон шинэ юм бүтээж чинь, шинэ дата гарч ирж чинь, шинэ юм өөртөө шинэ үйл явц гарч ирж чинь те. Орон даяар дэлхийд даяар л цөндөө юм болж байна. Тэгэхээрээ бол мэдлэг гэдэг чинь бол зөвс скул юм байна. Төрийн ажил одоо нийгмийн бодлого төр манай шүү улс төрийнхэн сууж байна. Манай хувийн хвчлэхэн сууж байна. Тэгээд ярилцгатаа ингээд мэдлэг хүнөөс ч орохороо. За ингээд санаа оноо солилцчих та. Би л зөв эсвэл та нэг тал нь зөв, нэг тал нь барих нь айгүй илүү юм бэл. Тэр нь болохоор айгүй буруу гэж юм л да зүгээр. Манай нийгэм тийм болцмоо байхгүй тий. Нэг тал нь барьж явдаг. Тэр нь айгүй буруу гэж таарсан л да. Заавал ч нөгөө талынх нь юу гэх талыг сайн сонсож тунгааж тэгээд хоёлынгийн сайн уушд зэрэг бодож одоо аль нь уушд манай нийгэмд их тохирсон бүх хүмүүсийн санал онлогийг суугдуулах хэрэгтэй гэдэг нь бол амгийн чухал асуудал юм байна. Ямар нэгэн шийдвэрт хүрэх нь чухал биш. Одоо тэр шийдвэрийг гаргасан нь чухал юм байна. Дараа нь тэр шийдвэр нь буруу байж болно, зөв байж болно. Гэхдээ бүгд тээр хамт сууж байгаа ярилцж байгаа тэр шийдвэр гарсан гэдэг чинь манай нийгмийн хэв болсолт бол хамаагүй илүү нөлөөлөх юм байна. Та тэгэхээр accounting finance бакалавртаа сурсан байна. Тэгээд MBA те business administration, public policy гэх магистрийн зэрэг хамгаалсан байна. Мэргэжил сонголтын зөвлөгөө өгөөч. Яа тэгэхээр одоо манай подкастыг Massa Education USA Mongolia-с гаргадаг. Тэгэхээр маш олон залуучууд хүүхдүүд подкаст сонсоод ирээдүйд ямар мэргэжлэр сурах уу, яах уу, их үү гэдэг зөвлөгөө авдаг байгаа. Тэгэхээр хитэн зарлж зөвлөгөө өгөөч мэдээж сонголтын талаар. Тэгээ өнөөдөр биш мэрэгжил бол одоо зах зээлийн юу харагдаж байна? Тэрэн дээр л өмсөх хэрэгтэй л да. Одоо манайх чинь finance accounting бол байнга хэрэгтэй бол. Нэгтлэн бодох бол ингэ мэрэгжил санхүүгийн шинжээчд төр байнга хэрэгтэй байна. Тэгэхээр тэрэн дээр өмслээд бол finance accounting бол айгүй сайн мэрэгжил. Гэхдээ би өштэй нэг юм бодсон ш, нэг юм ойлгосон. Бакалавра би чинь яг тийм нэг тодорхой чиглэлээр хийсэн ш, accounting finance-аар хийсэн. Би тэр үед нэг юм дээр би амар харамсдаг юм л та. Liberal arts гэж яддаг ш, нөгөө нэг чөлөөт урлаг гэдэг.
бүх яг MBA шиг бүх юм гараа хүргэн тэ history тэ түүх үзэн literature тэр нэг ном зом тэ тэгэл юу нэг урлаг мурлаг чинь бүгднийг нь үзүүлдэг байхгүй юу бүх ангитай тэр шиг liberal arts шүү юу та major та болсод team програмыг л одоо жишээ үү шүү бакалаврлог орох гэж байгаа юм шүү залуучууд шүү ялангуяа team нэг liberal arts-ыг сонгосон дээр юм болоо ягдвал бүх юм одоохондоо тэднес чинь яг юундэ сонголтоо нь юундэ сайн байна надад бол тэ амьдралын юу гэж шүү яг зориг мэдэхийг залуучууд байгаа шүү хөөхдөд байгаа шүү тэ хөөхнүүд байгаа тэгэхээр team нэг бүх юмд гараад өрч үтсэн team програмыг сонгосоо л гэж бодож байна миний бол миний зөвлөгөө эхний ээлжинд тий? Эхний ээлжинд бакалаврлог орч байгаа. Магистр руу орохтой бол харин баг тэр нөгөө зорилго морилгын барах ихэв шинж жоохон тодорхой болоод эхэлж штэ тий. Тэгээд тий магистр руу ч орохоор орохосоо өмнө тэр бүх програмыг ихэнх нь ер нь бол та ямар нэгэн ажлын туршлагатай байсан байх ёстой гэсэн тийм шаардлага тавьдаг штэ тий. Тэнгүүч хүмүүс ч бодож байгаа. Би бол одоо ажлынхын туршлагыг хараад бүх амжилттай олж авсан боловсролоо хараад нэг жоохон харагдаж эхлэв шүү дээ. Миний зорилго юу байх вэ? Би ер нь юу сайн гэв бэ? Цаашдаа юу байсан? Тийм нэг зорилго тодорхой болж эхлэв. Тэгээд магистр сонгох. Заавалчгүй бизнес байхад бизнес сайн байсан бол бизнесээр яв. Одоо энэ төрийн ажилтан, төрийн албагч болох гэж байгаа бол одоо энэ public policy юм аа тий. Нийгмийн бодлогын чиглэлээр яв. Эсвэл одоо шинжлэх ухааны төв салбар руу орох гэж байгаа бол одоо биологи тий хийм юм аа яв. Эсвэл одоо хуульд орох гэж байгаа бол тий хуулийн салбарт орох гэж байгаа бол тэгэл master of law тий эсвэл нөгөө нэг юу JD гэдэг шин juris doctor гэж яддаг шээ тий хуульч бол яг аль байсан хуульч болно гэвэл тэгмээр яв. Ер нь бол тодорхой шүү дээ яг магистрийг хийх юм нь бол зорилго чинь ер нь тодорхой байх хэрэгтэй. Заавалчгүй яг бол магистр гэдэг чинь master ямар нэгэн чиглэлээр master болох гэдэг чинь хамгийн маа тодорхой болгоцсон байх хэрэгтэй байхгүй тий. Тэр нь болохоор яг чиглэл чинь яг чиний тэр оюутнуудын өөр сурагчдын ирээдүйн оюутнуудын өөрсдийнх нь амьдралаа юу юу сурч ямар ажилласаа тэгээд манай зах зээлийн болцоо юу байна тий. Тэгээд ажлынхын туршлагаа сайн харж байгаа дүнгээ. Миний хамгийн том зөвлөгөө бол тий бакалаврлаа орох гэж л одоо 10 жилийн оюутнуудаа тий одоохон 10 жилийн төгсөл бакалаврлаа орно шүү дээ тий. Оюутнуудад бол миний liberal arts заавалчгүй accounting заавалчгүй business engineering гэж би бол зөвлөгөө өгмөргөө. Бүх юм ингээ гараад ирчихээд эхлээд бүх юм харчих. Юу гадар юу байна те гэдэг сайн судалж байгаа. Дараа нь магистрийн төвшөнд очиж байгаа ямар нэгэн чиглэл сонгох. Америкт суралцах хүсэлтэй оюутнууд би тэрэд бодохоор эмэгтэй ажилтнаар тэгэл одоо манай тэр нэг төрийн бас байгууллагад ажиллаж байгаа залуучууд бас надаас асуудаг байхгүй. Америкийн сургууль сонгохдоо дандаа нөгөө нэрийг хардаг. Дандаа нөгөө ранкинг хардаг. Тэгэл бүр хамгийн дээд зэргийн тэр нөгөө Harvard те Princeton гэж нэг мундаг мундаг сургууль боддог. Тэрэн дээр бас нэг жоохон нэг юм нэг юм хэлэхэд зөндөө Америкч хэдэн мянган сургуультай. Бүгдээрээ өөр гисэн онцлогтой. Заавалчгүй тийм нэг том мундаг сургуульд явж ийж айсан шүү дээ. Тэр мундаг боловсролтой болно гэсэн үг шүү ер нь бол. Өөртөө таарад те өөрөнд өөрт чинь юу таарч чинь тэрийг эхлээд тодорхой болгоод тэгээд тэрнийхэн дагуу зөв сургуулаа олж аваа л гэсэн би нэг зөвлөгөө өгмөр. Тэгвэл ер нь бол энэ нэр тэгээд энэ ranking те хин хамгийн нэгт явж чинь тэр чинь ер нь явж авч бизнес ахгүй тэднээс өөртөх нь бизнес ахгүй те. Яаж хамгийн мундаг үүштэй баян мундаг улсуудыг цуглуулах дараа нь те өндөр сургуулийн төлбөр аваад дараа нь төгснөхийн дараа ямар төвшний мундаг нөө нэг хандив мандив цуглуулах гэсэн тэр юм шиг бүгд төр орсон байдаг байхгүй ер нь бол тэгээд тэрэн дээр нь манай залуучдаа амар их доктортой юм шиг байна. За би энэ мундаг том сургууль руу л орохгүй бол би өөртөө юу ч биш гэсэн байдалтай. Тэр өстой биш шүү. Би хичнээн их юм одоо University of Chicago гэж айгүй бараг тийш юу дэлхийн хамт ордог тий. Тий айгүй сайн сургууль. Гэхдээ миний хамгийн аз жаргалтай үе бол за яг үүндээ манай University of Chicago-гийн профессор ерөөсө сонсог байгаа гаргаж найдаж байна. Миний хамгийн аз жаргалтай үе бол Kitsubashi University. Яг нэг би нэг MBA хийсэн. Яг бол тэнд бол би өөрөө хамаг бүх юм амар гэгэрсэнтэй гэхүү да тий. Хамаг юм ойлгож ихсэн. Kitsubashi-гийн их сургууль руу очиагүйс би өөрөө University of Chicago, London School of Economics би өөрөө явахгүйсэн хаа. Тэгсэн мөртлөө одоо Монголд ч за Kitsubashi-гийн их сургууль Монголд бол мэдэх бол дэлхийн даяар бол Хэрборгийн юм мэдэхгүй штэ. Kitsubashi сургууль яасан баг хэлэхэд хэцүү юм байна шүү. Юг нэ Kitsubashi what гэсэн байдлаар явдаг шээ таасууд. Гэхдээ бол Япон Монголд бол тэр чинь айгүй нэртэй. Гэхдээ тий дэлхийн даяар бол University of Chicago Kitsubashi-гийн сургууль гэвэл хамаагүй илүү University of Chicago-гийн л нь шүү дээ.
Сүүлдээ миний хамгийн их юм сурсан, хамгийн их ажиллаж байгаатай байсан газар бол Хицбашигийн университет. Хицбаши университет. Айгүй олон талаас нь олон мэдрэгчлэр сураад ирчлээ. Тэгээд энэ сурсан мэдлээ Монголд ирээд юу хийж, яаж хэрэгжүүлж юм? Та одоо юу өөрийнхөө хийдэг ажлуудын тухай биднэрт танилцуулаач. Миний үндсэн ажил бол SOS Medical Mongolia гэдэг олон улсын эмнэлэгт ажилладаг мэш ерөнхий менежер ажилладаг. За тэгээд яг өдөр тутмынхын бизнесийг бол ингээд авал явж байгаа л да. Тэгээд хамгийн гол нь одоо манай энэ эрүүл мэндийн бодлогыг яаж өөрчлөх вэ те? Гэсэн талаас нь одоо миний яг нуу сурсан юм орж ирэх гэдэг шүү дээ. Тэгээд одоо манай эрүүл мэндийн бодлого чинь бол яг эрүүл мэндийн нийгмийн даатгалтай бүх хүнөөс те. Гэхдээ тэр чинь эрүүл мэндийн салбарт яаж хөгжүүлж юм те? Тэр нь жоох асуудалтай багхгүй юу? Манай эрүүл мэндийн даатгал чинь ганцхан улсын эмнэлэгт үйлчлэдэг. Ямар нэгэн хүн одоо за би хувийн эмнэлэгт очиод үйлчлэв. Тэгээд би нийгмийн даатгал, эрүүл мэндийн даатгалыг ашиглаа гэхэд бол тэгж болохгүй шүү дээ. Ганцхан улсын эмнэлэгт л ажиллав. Тэр айгүй буруу тогтолцоо гэж бодож байгаа. Ягаад гэвэл эрүүл мэндийн салбар нь ингээ хөгжихөө болчих жоохгүй юу? Улсын эмнэлэгт нь заа мөнгө төглөж тэгэж хүмүүс линк нь ард иргэдийн ихэнх нь манах төр өрөөд биднес тэлэж мөнгө авах юм байна. Тэгэхээр чи нөгөө нэг улсын ихч хөгжөхөөр болчих жоохгүй юу? Ямар нэгэн тийм нөгөө нэг efficiency дээр чинь байхгүй болчих жоохгүй юу? Тэгэл бэлэн юм дээр амьдрдаг. Тэ? Тэнгүүт чинь тэр эрүүл мэндийн даатгал нь хувийн хвшлийг оруулж ирээд хувийн эмнэлгүүдээ даатгалж эхлүүл нөгөө нэг хувийн хвшил тэгээд улсын эмнэлгүүд чинь бүгд төр өрштөл эхлэх байхгүй юу? Одоо хамгийн сайн хүн чинь хамгийн сайн эмч дээр л очиж штэ. Хамгийн сайн үйлчлэгтэй эмнэлгтэр л очиж штэ. Тэ? Тэгээ бүгднгийн тэгш ингээд даатгахчвал бүх эмнэлэгч бие биентэй өрсөлдөж эхлэх байхгүй. За, ер нь дууш миний төлбөрийг бол манай миний эрүүл мэндийн хаалт бол хаа авцсан төлч юм чинь хамгийн сайн дэрлэгч. Тэр талаас нь би манай хотод ингээд хөгжүүлэх гэдэг байхгүй. Одоо тэгээ сая нөгөө нэг шинэ хуйлууд эрүүл мэндийн хувьд гарлаа л да. Эрүүл мэндийн даатгалын хувьд тэгээ тийшээ нь одоо яг тийшээ л хандж гин гэдэг нь би надад харагдаад байгаа байхгүй. Тэгэхээр бол манай ирээдүйн эрүүл мэндийн салбар салбар бол ирээдүйд хөгжих байх. Манай чинь төргийн төслөмжийн эмнэлэг шүү дээ. Шууд ямар нэгэн хүн одоо за хөлөө хугацлаа эсвэл нөгөө нэг зүрхний шийдтэс боллоо. Хурж ирээд манай хамгийн түрүүнд өөрсдөх юм клиник дээр эрүүл мэндийн шиг төргийн төслөмжийн үйлчлэгээ үзүүлээд тээ доктортой байдалд нь хүчтэй оруулаад тэгээд улсын эмнэлгүү яг тэр нөгөө нэг яг тэр чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг тийм улсын эмнэлэгт нь авчиж өгдөг байхгүй юу? Тэгэхээр манай энэ улсын эмнэлэгт та айго ойр ажилтдаг хамт ажилтдаг бүгдээрээ ингээд сууж байгаа тийм нэг яаж эрүүл мэндийн салбарын нийгмийн бодлогыг яаж сайжруулах вэ гэдэг тал дээр манайх бол айго сайжилж байгаа. Тэгэхээр миний нөгөө нэг сурсан юм чинь одоо ингээд тэрийг ашиглаад яваад байгаа байхгүй. За миний одоо хоёр дахь ажил бол бас нийгмийн бодлоготой их хамааралтай. Тэрнээс манай энэ хогны менежмент. Тэгээ би чинь 18 онд Nano Green Energy гэдэг хог боловсруулалтын эрчим хүч үйлдвэрлэх төсөл дээр би ажиллаж байгаа. Энийг үүсгэн байгуулалт тэгээ одоо гүйцэтгэлээр хийж байгаа. Тэгээд энэ жилдээ ер нь багтаагаад манайх Монголын анхны хог боловсруулалтын эрчим хүч үйлдвэрлэх станц барьж эхлэх гэж байгаа юм. Энэ жилдээ одоо манайх ч одоо хогонда дарагч гүйцлээ шүү дээ. Одоо манай хотод дотор манай хотод гэж одоос гараад биш шүү дээ. Хотод дотор хогны цэг 3 том хогны цэг байна тийм Морингийн даваа, Нарангийн ингэр тэгээ цагаан чулууд гэж очиж үтнөөгүй амар газар тийм тэрийг одоо би сэвэрлэх хэрэгтэй гэсэн тийм надад зориг байт юм. Одоо тэгээд манай хог бол эн чинь бол хог бол хог биш ээ. Хог бол баялаг гэдэг тийм нэг философигаар яваад байгаа байхгүй юу? Үзэл бодол миний. Тэгээд тэрийг бол яханд тэр тийм төслүүдийг ингээд хэрэгжүүлээ. Тэгээд нийгмийн ашид энэ хогонд анхаарах бодлогыг бол заавалч юу? Одоо миний төрөө сурсан одоо энэ нэгжлэр сурсан нийгмийн бодлогын талаас нь заавалч юу харж үзэхгүй бол манай энэ хогны тогтолцоо болс үнэхээр хэрэг сэтэрлээ л гэж бодож байгаа. Өөрөөр очивол болдох тийм за Монголч гэхээс илүү баг Улаанбаатартай манай бүх хого 93% нь шууд болж байгаа шүү дээ. Landfill гэж ярьдаг шүү дээ. Хогны цэг чинь 21-р зуунд ч аа тэр хоцрогдсон тогтолцоо шүү. Бүх хүмүүс хэлээд байгаа тийм. Тэгээ миний энэ хогны шүү дээ боловсруулалтыг би бол анх нөгөө Японд би анх сурсан байхгүй. Тэгээ би чинь Японд сургуульд орохдоо заавалч байр төрөл нь байр төрөл хоёр юм өгч байгаа. Төрөөс гэрээ. Тэгээд хогны менежментийн нэг заавар гэж байгаа байхгүй. Хогны менежментийн заавар нь түрээсийн гэрээсээ бараг хоёр дахин зузаан. Түрээсийн гэрээ би зүгээр л ингээд зурал зурал ингээд уншаал уншаал гэс дуусгачих чам. Хогных нь тэр менежментийн заавар яаж хогоо хийх вэ? Яаж хогоо ангилах вэ? Яа тэр заавар нь бүр бараг 2-3 өдөр болсон байха. Тэгээ өдөр болгон би хичээлдээ явахаас өмнө 30 минут өглөө штэ. 30 минут би яаж хоош хогоо бараг ангилж байгаа байхгүй. Батарей нь нэг савраа орно.
нөгөө эрдэгтэн сав нь нэг сав нэг юу хайрцаг руу орно. Шил мэл нь өөр нэг уут руу орно те. Бүх тэр нөгөө нэг юу бичих цаас мас бас нэг юу юу баг тэрэн дээр бол өстө нэр үнхээр шантарсан. Тэгээд батарей материаных нь тэр нэ хайрцаг марц нь жижигхэн болохоор хайрцаг марц нь олддгүй яа тэн дотор ч ерөөсөө. Гэтэл би бол шүтсэн тэрэд яаж яа ийм байгаль орчиндөө тэ нийгмийн хариуцлагатай байгаль орчиндөө ийм хариуцлагатай болсон. Биднийсээ бол бид шүтэж яваа хэрэгтэй юм байна. Энийг би бол өстө заавалч нийгмийн бодлогын ийм өстө нийгмийн бодлого бол манай Улаанбаатар Монгол даяар ийм нэгэн бодолт энэ хогны асуудлыг цаашгүй авч хилцэх хэрэгтэй юм гэдэг би үүрсэ. Амар тунгаагаад ойлгож ирсэн. Тэгэл тэрний тэр шугамаар фонд ажилласан чинь нэг эдийн засгийн форум болдог байхгүй юу? Тэрнийх нь нэг хэсэг нь 20% нь тэгэл яг л хогны менежментэд зориулсан. Тэгээ тэнд явжсэн чинь Tony Fidi гэдэг манай Nano Energy UK гэдэг компани өнөөдөр манай толгой компани байхгүй юу? Гол хөрөнгө эзэмших гол хөрөнгө оруулалт оруулагч. Тэрний туузын зарахтай танилцаад за наад чи энэ нэш та маний тааш тэр хогны менежментийн талаар энэ хогны боловсрол эрчим хүчлэх төслүүдийн талаар нь амар сайн тайлбарлаж би өөр тэгээд бүр ёо яс гоё юм бэ тэгээд за би нэг Монголд хэрэгжүүлнэ гэл би хурж 17 оны эхлэлээр үлдээд тэ хурж ирэл шууд бүх бүчиг баримтыг бүрдүүлэл тэгээд 18 оны дунд би чинь яг компани үүсгэн байгуулал хатад өрөнгө оролтын компани болол за яста нөө тэзүм эзүү гэж ярьдаг шүү дээ техник эдийн засгийн үндэслэлтэй үндэслэл би шууд бүрдүүлэл тэгэл шууд төрийн байгууллагад одоо бүх яамдуудаар тий тусгаж хөшөөрөл авахын тулд тэгэл хөтсөн л доо тэгэл явсаар явсаар одоо 2 жил болж байна нэгэн ажил орд юм бэлээ зөндөө л хаал гонгоолголоо тэр хаалгнууд нь уртаас ихэнх нь л хаагдтив байлээ тэгээд гэтээ ямар ч хэсэн цаанд гарсан нэг нэгээр нь явсаар гал Э айгуу зөв хүнөөсөө олж уулзлаа. Төрийн байгууллага байна, төрийн бус байгууллагууд байна. Тэ хувийн хвшлийнх нь байна. Тэ манайхтай ажиллаж байгаа. Айгуу мундаг хүнс. Яг зөв хүнөөстэй, яг зөв сэтгэлтэй босуудтал олж уулзах хэрэгтэй юм байлаа. Тим осууд олохын тулд цаг хугацаа шаарддаг юм байлээ. Маш их ирч хүч шаарддаг юм байлээ. Тэгээд ер нь бол ийм мэрэгчлийн ингээд ийм том юм зөөш тэ зөв юм зорж байгаа залуучуудаа нэг юм хэлэхэд нэг зөвлөгөө өгөхөд тууштал байх хэрэгтэй юм байлээ. Шатны гэсэн асуудал байж болтгүй байлаа. Ер нь уртаас чинь бол зөндөөл хаалга хаагдсан байлаа. Чамаа зөндөө хүмүүс заа надад чинь би сонжихгүй юм гэж явуулдгийл юм байлаа. Тэгээд хичнээн бил юм зумаа бэлдээд хичнээн судалгаа хийгээд өөригөө ингээд за би одоо л бэлэн болчлоо гэсэн тийм юм байдгүй байлаа. Ер нь бол дээшл өөрхөн тэр ажлын чанарыг дээшлүүлэх дандаа тийм болцоо гарч ирдэг юм байлаа. Тэгээд бүх юм дээр ер нь шатрахгүй л тууштал явах хэрэгтэй юм байлаа. Эцээцд бол сайн явал ажилчин ер нь бүтэх талраа эцээцд хардгал гарч ирдэг юм байна. Тэгэхээр ажиллаж байна уу, хичээл сургуулж байна уу, тууштай байдал. Тийм хамаагүй тийм. Үр дүн төрөхөд хамгийн чухал одоо тулгуур чанар тий. Тий, чухал тууштай. Яг юм тэр сургууль боловсрол төр ер нь бол төрөн бийлээ шүү дээ. Би чинь бас аппликейшн яваад л тэгэл sorry чиний систем аппликейшн чинь тэнцэнгүй гэсэн тийм захиамаар авдаг юм байна лээ. Доктор онцгой л байдаг юм байна лээ. Ер нь сэтгэл амар унтдаг юм байна лээ. Гэхдээ тэнд дундаас нь бол хамгийн гол нь юун дээр яагаад онч юу яагаад энэ миний энэ ачил бүтсэнгүй вэ гэдэг юм. Тэндээс юм инс олж зүг юм олж сурах хэрэгтэй юм байна. Тэрийг аваад нэг адилхан юм дээр л хоёр дуудаа унж болдог юм байна. Заавал ч одоо нэг юм дээрээ унаад тэгээ дараачийн удаа унж болно. Гэхдээ өөр юм дээр унаа. Яг үл өнгөрсөн анх эхнийхэн удаа чи юм сурцсан байх ёстой шүү дээ. Тэгээ тэр юм дээр л дахиж битгий тавтаж унаарай. Тэснээс бол юм юмн дээр анхны удаа унах бол тэр бол өстой асуудалгүй юм байна. Ер нь бол тийм байх хэрэгтэй юм билээ. Яг үл ихэн сурм нэхэн зааж бас тэгээ нэр мэрв чи бас хөгжөөд явчих шүү дээ. Юм юмн дээр сэтгэлээр унаа ундгүй болчих тийм байлээ. Тэр чинь хөгжил шүү дээ. Юм зүүн дээр унжээж хүн чи юм сурт юм байлээ. Алданаасаа суралцах гэж байна тий. Тий, тэр бол маш чухал юм байна. За манай нэвтрүүлгийн цаг маань ерөнхийдөө төгчээн. Тэгээд бид зөв Америкт сурах, суралцах тухай, мэрэгчлээ сонгох тухай, мөн сурсан мэрэгчлэл дээрээ, тэ боловсрол дээрээ, мэдлэг дээрээ үндэслээд нийгэмд хэрэгтэй төслүүд, бодлогын хэмжээний ажлууд хийж байгаа тухай маш сонирхолтой ярилцлага боллоо гэж үзэж байна. Та өөр нэмж хэлэх залуус тахих юм байгаа юу? Одоо ингээд манай залуучууд чинь ингээд гэр бүл тэгэл найз нөхдөөс хамгийн их цаг өнгөрүүлдэг хүмүүс манай гэр бүл найз нөхдөдтэй. За гэр бүл жаах вэ тэгээд гэр бүл бол
хизээл бол хизээ хажууд ч юм байна. Өргөлж дэмжлэг үзүүлэх үүрэгтэй болсод найз нар тэгээд ажлын нөхдөө, журмын нөхдөө тэгэл зөндөө усуудтай тэ уулзсан ирээд өнгөрсөн найз нар шүү өнгөрсөн багаасаа найзлцсан усууд ч байна тэ. Тэнтэй өдөр цаг өнгөрүүл чинь тэр бол хүмүүс хүнд аюу их нөлөөлт юм билээ. Чи хамгийн их цаг өнгөрүүлдэг 5 хүнийх нь дунд чиг шиг үгүйдэг та нэг Америкийн нэг тийм нэг үгүйдэг шүү тэ. Тэгэхээр өөрөөсөө илүү боловсролтой, илүү мэдлэгтэй хүмүүсээр л өөрийгөө хүрээгээ ингэж ерөөсөнд дүүргэх хэрэгтэй юм байна. Чиний нэг мундаг найз нар байвал тэр усуд ингээд эсвэл танаа өөр чинь профессор багш байна уу? Эсвэл те нэг мундаг найз нар чинь дундаас нэг хүн дарга байна уу те? Тийм хүмүүстэй очивол ер нь алч хэрэг бүх юм сурч аваад ингээд өөрийгөө ингээд ягд бол хинч чамааг хөтлж аваад боловсрол чиний чамааг боловсролтой болохгүй. Чи өөрөө л өөрийнх нь төлөөл явна гэдгээр тэрийг сайн ойлгох хэрэгтэй. Хүмүүсээ гоштой баг зан өгшөндөө заагаад үг гэхээс илүү үйлдэлийг хараад хамт цаг өнгөрүүлж явуусууд үйлдэлийг хараад тэндээс нь суралцах нь айгүй чухал юм билээ. Тэгэхээр найзууд тэгээд журмын нөхдүүд сайн шүү дээ. Айгүй ухаантай сонгоорой. Яагаад гэвэл тэр үед шин өдөр зүгээр ингээл нэг өрөөнд сууж байгаа юм зум яриа л тэгэл өнгөрөөд яг өөрт нь мэдэгдэхгүй юм байлээ. Тэгэл тэгсэн хөртлөө тэр усанд чи өөрөө чи ингээл төгжүүлэх тал руугаа юм уу? Эсвэл муу хүнөстэй нийлээд байвал тэгээ доошлуулаа л идэм билээ. Тэгээд хүмүүс ч анзаарахгүй шүү тийм юм ийм. Бүгдээрээ бол сууж байгаа л өө сайхан дэмиим ярьж байгаа л явцдаг. Тэгсэн хөртлөө цаана өөрөө чи өөрчлөх тий сайн тал руу өөрчлөх тал руу урт хугацаанд харагддаг юм билээ. Тэгээ тийм юм дээр сайн анхаарлаа төвлөрүүлж байгаарэ. Одоо манай чин карьер гэж ярьдаг. Тэгээ карьер ярихтаа мөнгө төгрөг цалин малин гэж ярьдаг хамгийн нийгмийн түвшинд яаль байр эзлэх үү гэсэн талаас нь манай залуучууд ихэнхдээ боддог шүү дээ. Би бас хүндэтгэлтэй болчмоор байна. Тэрийг бол мөнгө төгрөнөөс илүү чи яаж нийгмийг хөгжүүлж чадчихын гэдэг талаас нь бараг хамгийн зөв харах тал нь юм байлаа. Нэг өдрийнхэн ажил нь миний бол өдрийн ажил бол энэ сос медик юм эмнэлэгт ажиллаж байгаа. Миний хоёр дахь ажил бол одоо энэ Nano Green Energy гэдэг хог боловсруулалт нэгч мөч үйлдвэрлэх төсөл байхгүй юу? Гурав миний хамгийн сэтгэлд ойрхон төсөл бол энэ дэм дэмдэ гэдэг төрийн бас байгууллага дээр би одоо ажиллаж байгаа. Тэр бол манай энэ төрийн басын байгууллагын гол чиглэл бол энэ нийгмийн боловсрал, нийгмийн одоо дахлаа гэх үүтэй тий яаж сайжруулах вэ гэдэг тал дээр манайх төлөвлөж ажиллаж байгаа. Одоо энэ ковидыг жишээ болгож авъя л да. Одоо энэ ковид манай төр маань айгүй сая хүндрэлтэй ажиллалаа шүү дээ. Манай эдийн засаг амар хүндрэлтэй байлаа. Эрүүл мэндийн байгууллага те эрүүл мэндийн салбар маань бас айгүй жоохон хүндрэлтэй ажиллалаа. Хүмүүсээ вакцины шилж амжихгүй байна. Тестингийн хийж амжихгүй байна те. Бүгдээр гадаа очирлал. Тэгэл сошиалар ингээл тэр чин дүрчдэг шүү дээ. Тэгэл усууд нь тэгэл коммент бичдэг. Аа эднес тэн хайрслаггүй. Аа эднес та ингэ манай төрч өстө бодоо болж байна. Манай эрүүл мэндийн салбар ч гэжтэй юу ч байна. Тэгэхээр энийг бол одоо ингээд муулах бол амархан. Гэхдээ манай энэ төрийн бас байгууллагын бошд тавьж байгаа асуулт бол эхлээд би өөрөө энэ нийгэмдээ ямар чанар оруулж чадсан. Би нийгмийн төлөө би юу эхлээд юу хийсэн. Хүн чинь эхлээд юм хийчээд өөрөө хувь нэмрээ оруулчаад дараа нь тэр нөгөө нэг муулах ихээ авдаг гэж боддог байхгүй юу ер нь бол чи өөрөө хүн юм хийгээгүй гэж хүнийг муулах бол хүн чанар мутал гэж надад санагддаг байхгүй юмаа хийчих өөрийнх нь хийж бүтээсэн юм тага бусдад харьцуул тэгэхээр ямар нэг юм дээр дүгнэлт тавихаас өмнө өөрөө ямар нэг хийсэн юм та байх хэрэгтэй гэдгийг талаас нь л манай энэ үйл ажиллагаа явуулж байгаа өнгөрсөн сарда багтаад манай чи 240-д гаруй өрх хоёр имлэг тэгээд нэг цэргийн ангид тусалцаа хөрүүлсэн. Янз янзын тусалцаа хоол хүнс байна те. Яг л хүмүүс бүгд төр ажиллах болсон шүү дээ. Ихэнх нь манай амар одоо гэр хорооллоор ялангуяа эдийн засгийн хүндрэлтэй те орлого цалингүй айгүй олон өрх манах тандсан. Тэгээд биднес тэднес хоол ундны тусалцаа өгсөн. Тэгээд имлгүүдд болохоор энэ маск те аюулгүй байдлын тийм том шиг хэрэгсэл өгсөн. Хандсан. Тэгээд цэргийн амьд тус тийм маск те ялангуяа нөгөө эрүүл мэндийн салбарш яг нөгөө ковидтой холбоотой үйл ажиллагаан дээр үйлчлэл дээр ажиллаж байгаа хүмүүстэй тусалцаа өгсөн. Тэгээд тэр эн чинь бол манайх бол төрийн бос байгаад ямар ч тийм гаднаас тийм юу байгаагүй. Биднес өөрсдөө хитэн залууч төрж ирээд ханд босгоод компани бодошул за ханд босгоод тэгээд тийм тусалцаа өгсөн байхгүй. Ковидын холбоотой ийм цар тахлын үе бол энэ ковид бол хамгийн сүүлийн юм шүү дээ. Ирээдүйд зөндөө юм болно. Хамгийн түрүүнд очивол ээ манай төрийнх нь туслаарай гэхээс илүү яаж би өөрийгөө авч явчих вэ? Яаж би энэ хажуудлахын манай хажуудлалт амьдарч байгаа нөхдөдтэй найз нартай яаж би туслах вэ гэсэн тэр асуулт хамгийн түрүүнд тавих хэрэгтэй гэдэг л тийм үйл чиглэл манайх үйл ажиллагаа юм болж байна.
залуучууд хэлэх миний ганц хэлэх юм бол нийгмийн хариуцлага уртаа тавьж явж байгаарэ. Чи ихэвчлэн манай залуучууд том болоод мундаг карьер хөгөөд хичнээн мундаг цалинтай болсон ч гэсэн тэр мөнгө чинь кармант ч авшаа кармансаа гаргаад та хэд гадагшаа гэрээсээ гараад нийгэмд байгаа энэ дэлгүүрүүдэд та хэд хэмээ хөдөлж авна шүү дээ. Тэгэхгүй бол нийгэм чинь суурцсан. Тэгээд тэр нийгэмд байгаа тэр дэлгүүр мэлгүүр чинь байхгүй болчихвол тэр кармант чинь байгаа цаасаа шүү дээ. Мөнгө чинь зүгээр л нэг цаас л байхгүй. Хин ч хэрэггүй цаас ягаад гэвэл хин ч тэр нөгөө юма зараад та хэдийн мөнгө авах тийм ямар ч тийм асуудал байхгүй болчих жоохгүй. Тэгэхээр бүгдээрээ бас карьер бод те мэрэгчлээ бод. Гэхдээ нийгэмгүй бол та хэдийн хийж байгаа юм хэд чирэг болчих. Тэ нийгэм хамт авч явж байгаарэ. Нийгэм хамт хөгжүүлж явж байгаа гэдэг л миний хамгийн том мессеж байна. За ингээд өөрийнхөө цаг завыг гарган туршлагаасаа уулзаад үн цэнтэй зөвлөгөө өгсөн танд баярлалаа. Ажил амьдрал насан туршийн сорилт нь өндөр амжилт хүсье. За стак баярлалаа. Америкийн нэгэн улсын засгийн газраас санхүүжүүлдэг Education USA Mongolia хөтөлбөрийн хэрэгжүүлэгчээр Монгол дахь Америк төгсөгчдийн холбоо ажиллаж байна. Та Америкт ихтэй сургалт хэрхэн суралцах тухай цогц үнэн зөв мэдээллийг үн төлбөргүй авахыг хүсвэл Education USA Mongolia хөтөлбөрийн боловсролын зөвлөгөөдөд хандаарай. Бидэнтэй холбогдохыг хүсвэл www.masa.org.mn цахим хуудасаар хандж болохоос гадна Facebook, Twitter, Instagram дээр Education USA Mongolia дагаарай. Ирэх тава гарагт иргэн уулзлаа түр баяртай.